Бүгд найрамдах Монгол Ард Улсын Гавьяат Барилгачин Ашхүүгийн аж хөлтмөнд Дархан хотын Силикат тоосох шохон үйлдвэр 1965 онд байгуулагдсад анхны дараагаар томилогдсон ирж Алтан Ад Цоотон улсын тэргүүн энд хамт олныг 1992 он хүртэл тасралтгүй өдөрдөн ажиллаж иржээ. Тиймээс тус компани үе үеийн албан хаагчид болон үр хүүхдүүд нь Ашхүүгийн чөлтмийн 90 насны ойг тэмдэглэх арга хэмжээний хүрээнд дурсгалын самбар байрлуулахар болж аймгийн иргэдийн төлөөлөгч дурлын тэргүүлэгчдийн хуралд оруулж дэмжигдсэн байна. Монгол улсын тэргүүний үйлдвэр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол гарч уг тогтоол нь 2017 оны 9 сарын 15-ны өдөр дугаар номер 86 дахин дурсгалын самбар байрлуулах тухай Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 2 дугаар зүйлийн 2.1.12 дахь заалт засгийн газрын 2010 оны журам батлах тухай 172 дугаар тогтоолоор батлагдсан түүхэн үйл явдлын ой тэмдэглэлт өдрийг тэмдэглэх гавьяат үйлсийг алдаршуулах дурсгалыг нь мөнхчлүүлэх журмын 3-6 дугаар зүйлийн 6-11 дэх заалтуудыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь 1. Монгол улсын гавьяат барилгачин Ашхүүгийн жилтмийн ажиллаж байсан силикат тоосох шохон үйлдвэрийн хананд одоогийн силикат хувьцаат компани байр болон амьдарч байсан Дархан сумын 14 дугаар багийн 2 дугаар байрны хананд тус тус дурсгалын самбар байрлуулахыг Монгол улсын гавьяат барилгачин Ашхүүгийн чөлтөм 1927 онд Говалтай аймагт бэлтгэсэн бөгөөд 1965-аас 1992 оны хүртэл Дархан хотын силикат тоосох шохон үйлдвэрийн дараагаар тасралтгүй 27 жил ажиллажээ. Тэрээр байгууллагын хамт олонныг өдөртөн зохион байгуулж үйлдвэрлэлийн менежментийг ур чадвараар ханган залуу үеийг сургам хүмүүжүүлэх онцгой авьяас чадвартай өндөр мэдлэгтэй удирдлах ажлын хуваар Монгол улс даяар өнлөгцөн юм байжээ. За энэ хүн бол анх одоо ерөөсөн Ер нь одоо намхан шуу нуруутай, их сайхан нүрийн баясгалантай, дантаа инээж явдаг. Ийм одоо их өтгөнгөстэй, ялцсан цагаан шүдтэй, ийм залуухай 30-36 насны орчим настай. Ийм хүн бидэнтэй уулзж, бүгэн одоо баяр хөөр болж, гаднуудад ажил амьдралынхаа тухай ярилцаад, ингээд Дархан хот руугаа жолоогоо залсан юм. Силикатын үйлдвэр 6, 7, 8, 5 жилийн төлөвлөгөөг тогтмолд давуулан биелүүлж 80 шахам цай төгрөгийн ашигтай ажиллажээ. Энэхүү түүхэн гавьяг алдаршуулж 90 насны ойг тэмдэглэх арга хэмжээний хүрээнд силикат компани конторын үүдэнд болон түүний амьдарч байсан Дархан хотын Шин Дархан Хууч Ороолын 2 дугаар байшингийн 2 дугаар орчны булангийн хан дээр дурсгалын самбар байрлууллаа.